Хай хай, өглөөний мэнд OG's VG клубийнхаа гэр бүлд тавтай морил. Өнөөдөр би үрчлээний эсрэг нойрыг сайжруулж, алжаал тайлах эрүүл мэндийн шидэт коктейл бэлдэж харуулах болно. Орцонд маань эгцэл ердөө орохгүй. Жүжүбү, goji berry, цагаан гал, лемон, orange, cinnamon, тэгээд бас бага зэргийн розмари байхад л хангалттай. Мэдээж ашиг тусыг дуртахгүй үлдээж болохгүй. Жүжүбэ буюу улаан чавган нойрыг сайжруулж, стрессээс ангижруулаад зогсохгүй антиоксидантаар баялаг учраас дархлааг дэмжиж биеийг тань эрч хүчээр сэлбэх болно. Харин гожи жимс маань жинхэнэ суперфуд. Нүдний харааг сайжруулж, арьсыг толгор болгоод зогсохгүй биеийн эсүүдийг хөгшрөлтөөс хамгаалдаг. Магадгүй энэ бяцхан улаан бөмбөлөг таны залуу насны нууц байж болох л юм. Синнамоны тансаг үнэр нь сэтгэл санааг тайвшруулж, цусан дахь сахарыг тэнцвэржүүлж өгдөг. Харин Япон, Солонгос, Хятад хүмүүсийн өдөр тутамдаа байнга хэрэглэдэг цагаан гал маань хоол боловсруулах системийг сайжруулж, эд эрхтэнг дотроос нь цэвэршүүлж, эрч хүчтэй байлгадаг. Цус шингэлдэг учраас хэт их хэрэглэхээс болгоомжлоорой. За, цайгаа арчгаад ирье. Түр бай. За, шидэт коктейл маань бэлэн болсон байна. Коктейлөө уугаад өдрийг эрч хүчтэй сайхан өнгөрүүлээрэй. Таалагдсан бол like, share, subscribe. Subscribe дарахгүй үзээд байвал манайхаан. Subscribe.